Бизнес сайн нэвтрүүлэг үзэгч та бүхэнд үргэлжлүүлээ гэдэг Монголынхаа үйлдвэрлэлийг дэмжин танд хэрэгцээтэй мэдээллүүдийг хүргэхээр яг одоо Ахүүх хурлын компанийн тулан танилцуулах гэж байгаа маа. За тус хамтлал маань бол олон жилийн дадлаг туршлагынхаа үүднээс за нийт монголчуудад зориулсан Монголд бүх төрлийн гараараа бол ялангуяа арьсан эдлүүдийг бол түгээн дэлгэрүүлж ийм сайхан хамтлал байгаа. Тэгэхээр тус хамтлал маань мэдээж ямар нэр төрлийн бараа бүтээгдэхүүн хийж байна, хинд дурсах зориулалттай юу хийдэг гэдэг маш олон мэдээлэл байгаа одоо ламсруугчээс авах гэж байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн байна. Тэгэхээр тус хамтлал маань бол хизээс эхлэл үйл ажиллагаа эхлүүлв ямар ямар нэр төрлийн бараа бүтээгдэхүүн хийж үйлдвэрлэж байна. За мэдээж түүхээд хаанаас судалталж авахгүй гэдэг хэл үзэгч нь бол арьс ширээ болохоор манайх Монгол шивэр дархны арьснаас авдаг бас экспортер орж ирж байгаа арьснаас бас авч сэргээлдэл тэ. Манай хөвгөлтэнүүд бол илгээр хийдэг хөвгөлтэй жижиг хөвгөлтэнүүд байгаа. Тэднэр нь болохоор олон үндэстэн ламбу 12 төрлөөр гардаг. Төрөвчнүүдийн хувьд бол эрэгтэй эмэгтэй нэлээд олон төрлийн төрөвч байгаа. Тэгэхээр мэдээж бас үзэгчд маань бодож магадгүй л яг одоо тун утгагүй бас монголчуудын мөн уламжлал сар шинийн баяр болох гэж байна. Тэгэхээр хөх хурлынгийн хамт олон маань худалдан авагчдаа зориулж бас хямдрал урамшууллыг зарласан гэж магадгүй. Тийм манайх бол одоо тогтмол хямдрал зарладаг болоод сан сараар хямдрал зарладаг болоод 3 дахь жилдээ зарлж байгаа. А 1 сарын 1-ээс эхлээд сан сарыг хүртэл сар ахсан хугацаатай бараг 2 нодны төрч 2 сар хүртэл болсон шүү дээ. Дандаа үлдэрэх хүнээр өөрхөө нэрийн дэлгүүрээ бараа борлуулж байгаа. Манайх бол арьсан цүнхээ юула төрөөч тэлээ бүснүүтэй нь хослуулаад хийдэг. Захиалгаар бас өөрсдийнх нь хүссэн цагаараа хийж өгч болно. Тэгээ бас нөгөө бидний зүхний гол онцлог бол дандаа гар хээ ойдльтай зүхнүүд их байдаг. Манай гол зүхний гол онцлог дээр зүхнүүд маань болохоор хамгийн доотлын үн нь болохоор 35,000-аас эхлээд 280,000 хооронд одоогийн байдлаар гарч байгаа. Өөр нэрийн дэлгүүрүүд дээрээ бос тарилцагч Монголд үйлдвэрлэгч нарын болон гар урчуудын хийсэн жижиг бэлэг дурсгалын бараануудыг бол бүүний үнээр худалдаалж байгаа. За мэдээж сар шинийн баяруудаар бол мэдээж айлчин гэж маш их орж ирдэг. Тэгэхээр та бүхэн заавал гадны экспортын бараа бүтээгдэхүүн, импортын бараа бүтээгдэхүүн биш. Монголдо үйлдвэрлэсэн Монголынхаа урлаач гэдэг Монголын уран гартангуудын хайсан энэ сайхан чанартай бөгөөд бэлэг дэмбрэлтэй бараа бүтээгдэхүүн бас худалдаж яваад бэлэг болгон өгөх юм бол илүү өгөөчтэй халуу гэж миний зүгээс бодож байгаа. Ирэхэд бол хөх хурлынгийн хамт олон маань бол 99 оноос хойш бол яг энэ чиглэлээрээ тасралтгүй үйл ажиллагаагаа явуулсан учраас хэрэглэгчдийнх нь найдвартай төлөш болсон. Ямар бараа бүтээгдэхүүн хэрэгтэй нь юу хэрэгтэй хамгийн чанартай гэсэн бүхнийг хамгийн гол нь Монголдөө үйлдвэрлэж байгаа гэдгээр бусдаас ялгарч үйд юм шүү. За тэгээд цүнхтэйгээ уялдаа холбоотойгоор эрэгтэй эмэгтэй бүх төрлийн төрөвчийн тудалдаалагдаж байгаа. Зарим нь бол гоёл чимэглэн шигтгий хаваараг оруулж олно. Үнтэй уялдаа холбоотой бүх төрлийн түлхүүрний аосорнууд гэж ерөн жижиг шажиг бүх төрлийн бэлэг дурсгалууд бол энд хийгдэж тудалдаалагдаж байгаа шүү. А Монголын манд уламжлалт болсон нүүдэлчин арт хүмүүсийг манд тодтогч гэсэн бүх төрлийн гэрнүүд нь бол жижигээс том хүртэл хэмжээ дамжаатайгаар худалдаалагдаж байна. Дотроо их өөрхөн бүгдээрэнгийн тийм ээ тогтжуулж өгсөн тийм ээ орнууд нь хахад тотонд бүх зүйлсийг нь оруулж өгсөн учраас илүү тэм чамин тансаг харагддаг байгаа. Хамгийн гол нь сар шинийн баяр гэж байгаатай холбогдлоо тус хамтлал нь нэрийн барааны дэлгүүдээр бол хямдралыг зарласан байгаа. 3-30 хүртэлх хувийн хямдрал зарлагдсан байгаа учраас ялангуяа бэлэг дурсгалаа хайж байгаа хаанаас авах вэ мэдэхгүй байгаа бол яг одоо та бүхэн Монголынхаа үйлдвэрлэлийг дэмжиж бараа бүтээгдэхүүн судалтаа аваад үзэгч та бүхэн яг одоо сар шинийн баяруудаар болоо тайртай дотныхоо хүмүүстэй өх чанартай бүхнийг нэг доороос авах хүсэл яг одоо хөх хурлын хамт олныг зорин ирээр гэж миний зүгээс өвлөж байна. Илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах хүсэж байгаа дэлгэцэн доор гарч хаяг болоод туцуудар холбогдоорой. Нэрийн барааны дэлгүүр дээр манд бараа бүтээгдэхүүн манд хямдарсан байгаа учраас яаран ирээд сонголт тагаарай.